Над дээр нэг гэрэл асар тов тодор тусаар хавар худч чормог булгайц зам засаар хэзээ ч унтрахгүй юм шиг үргэлж инээж асаар туяа бүрээ над руу гийгүүл цэнэгнэргээ хасаар. Баярлалаа ээжээ, тандаа нэг захиа хаягдаад бичээд сон таны нахиа. Баярлалаа ээжээ, тандаа нэг захиа хаягдаад бичээд сон таны нахиа. Та миний зургийн дэвтэр дээрх хамгийн тод өнгө байсан. Цагаан торгон даашинзтайгаар таныг би зурсан байсан. Энэ зураг хэзээ ганц тухал гэхээс үргэлж байсан. Муухан зураж дагуу нариг зүгээ үргэлж хураасан. Таны талаа шиг сэтгэл би чивээд загас болчихсон. Болдогсон бол үлгэр домгоос мөнхийн усыг олчихсон. Өлсгөхгүй гэж хийсэн хоолыг наяа хүргэж болж байсан. Эрхийн тэнэг үрээ гэж дандаа та минь уучилсан. Эцгийн үг ч таны ачаар бүтэн өсөөд яг тан шиг өсгөө олохыг үргэлж мөрөөсөөд энгэр бүхчин моргоод үргэлж бүтэн байхыг хүсээд хөдлөх бүр чинь хүүгийн чинь сэтгэл дагаж нүүсээр. Ээжээ, ээжээ. Энэ миний мэдэх хамгийн хүчтэй ганцхан судар тарина. Ээж, ээж. Энэ миний мэдэх хамгийн хүчтэй супер баатар. Ээж, ээж, энэ миний мэдэх хамгийн хүчтэй ганцхан судар тарина. Ээж, ээж, энэ миний мэдэх хамгийн хүчтэй ганцхан супер баатар. Yeah. Ганга дуулах гэж төрсөн, тууштай хүнээс төрсөн, хар цагаан кино шиг хичээнгүйлэн амьдарсан. Хэн ячаар би ячаар, yeah. Баярлалаа ээжээ, баярлалаа ээжээ, yeah. Итгэж эхэлбэл тэнд хайр эхэлдэг, сэтгэж хүрвэл тэнд амжилт эхэлдэг, тэтгэж чадвал тэнд жаргал эхэлдэг, зүтгэж чадвал үр дүн эхэлдэг. Нар тусалж шарахгүй төнөл, салхи шуурвал чиндэхгүй хийсвэл борооровч мөндөргүй ширвэл сар гэвш бүтэн тэргэл мандал бид жаргалтай оршино. Ээжтэйгээ байвал энэ хорвоо жаргалтай оршино..